Та хүн төрсөн өдрөө тэмдэглэхдээ ямар сонслог зан уулыг хийвэл зүгээр байдаг вэ гэдэг талаас нь тайлбар өгье гэж бодлоо. За хүнд төрсөн өдөр гэдэг бол маш чухал байт юм байна л да. Тухайн өдөр та энэ дэлхий дээр мэндэлсэн учраас энэ дэлхийн ертөнцийн нар сарны мандалд яг тэр өдөр танд хамгийн өндөр чичиргээ, хамгийн өндөр энергийн вибрацийг илгээж байт юм байна. Тийм ч учраас тэр өдөр хүслээ бичих, сүнслэг зан уул хийснээрээ өөрийн хүслийг өөртөө дуудснараа илүү хүчтэй биелэх боломжтой гэж үздэг юм байна. Энэ өдөр зөвхөн танд дэлхийн ертөнц таныг дэлхий дээр өрсөн өдөр гэж үздэг учраас ижи авда талархах, дээд үг дээдсүүдэд талархах, өөрийн төрсөн орон, үндэс угсаа, үндэс гарал угсаанда бас талархах нь бол маш чухал үйлдэлүүдийн нэг байт юм байна. Би сүнслэг мэдлэг суралцаагүй байх үедээ төрсөн өдрийг төдийлөө ойшоодоггүй байсан. Гэхдээ тухайн жил тэмдэглээгүй өдрөө нэг л хүслээ мэдэрч чадахгүй байгаа юм шиг, нэг л унтарсан юм шиг мэдрэмжүүдийг авдаг байсан учраас төрсөн өдрийн сүнслэг утга учирыг уншиж судалж эхэлсэн. Бидний бүгд мэддэг төрсөн өдрөөрөө нэг амттай бэлөө аваад нэг лаа тавиад хүслээ шивнээд үлээдэг энэ зан үйл мөн адил сүнслэг зан үйл байсан юм бэлээ. Эртний грекүүдээс гаралтай хүн төрлөختөнд хизээний л юм амттай хоол, хүнс, баярын ширээ гэдэг зүйл бол хизээний л маш чухал зүйлүүдийн нэг байсан. Тийм учраас төрсөн өдрөөрөө амттай бэлөө, нарийн боо авч тавьсан тэр үйлдэл нь бол сүнсээ баярлуулж байгаа нэг үйлдэл болдог байсан юм байна. Лаа асаагаад лаанда хүслээ хилээд үлээж байгаа нь бол өөрийн хүслээ ариун орон зайруу шилжүүлж байгаа нэг итгэл үнэмшил байсан юм байна. Төрсөн өдрөөрөө шивнсэн хүслээ өөр бусад хүмүүст хэлэхгүй байсан нь бол тухайн хүслийг хамгаалж яана гэж үздэг байсан. Нэг амьсгал аваад нэг удаа үлээгээд унтрааснараа бол хүсэл хуваагдахгүй байхыг бэлэгддэг байсан юм бэлээ. За ингээд төрсөн өдрөөрөө сүнслэг дадал хийхин тулд та төрсөн өдрөөр 3 өдөр холбоотой байт юм байна л да. Өмнөх өдөр нь яг тухайн таны төрсөн өдөр нар сарны мандалттай өдөр, мөн дараагийн өдөр гэсэн юм 3 өдөр байдаг юм байна. Эхний өдөр нь бол та өөрийгөө цэвэрлэх буюу өмнөх өдөр нь усан засал хийх, давстай, содтой усанд орж болж гин, эсвэл өтгөн сайхан урмлын гаралтай усанд орж болж гин, эсвэл байгалийн гаралтай жимсний хальсанд усанд орох гэх мэтчлэн усан заслын энерги хийгээд за өөртөө тухайн жил ашиглагдаагүй хэрэггүй идэл хэрэглүүдэд хаях, гэр орноо цэвэрлэх, өөрт тань ашиглагдхаа болсон хууц сунар зүйлүүдийг өөрөөсөө сулалж, шатаах, цэвэрлэх хаях үйлдэлүүдийг хийснээрээ таны сүнстэй төрсөн өдөртөө бэлдэж маргааш нь буюу яг өөрийн төрсөн өдрөөрөө нар сарныхаа мандалтыг илүү хүчтэй мэдрэхэд бэлэн болд юм байна. Өөрийнхөө төрсөн өдрөөр бол та өөртөө эхлээд баг зэрэг цаг гаргах хэрэгтэй байдаг юм байна. Өөртөө 1 цаг, 2 цаг боломжтой цаг хугацаагаар ганцаараа байгаад тухайн жил өөрийнхөө юу сурсан мэдснээ дүгнэж бодох, мөн тэмдэглэлийн дэвтэр гаргаж хөтөлж, бичиж, тэмдэглэх, зам хүслийн цаасан дээрээ тухайн жил үнэхээр хүсэж байгаа хүслүүдийнхаа жагсаалтыг бичих, өөртөө зориулан алтан шаргал өнгийн лаа, эсвэл мөнгөлөг өнгийн галалтсан лаа асаагаад тэрхүү лаатагаа ярилцах, мэдрэх, өөртөө урам өгж, өрөөл бичих, тарин уушиж дуулах гэх мэтчлийн үйлдэлүүдийг яг өөртөөгөө л хийх, ганцаараа хийх юм үйлдэлүүд байт юм байна. Энэ үйлдэлүүдийг хийснээр энергитэй сүнстэй баярлалтай юм байна. Ирч хүч энерги мандалтаа өөртөө дуудаж чаддаг юм байна. Эргэн тойронд байгаа зүн сон буюу итгэл үнэмшлийн энергиудыг өөртөө дуудах тэр хүчийг бий болгож чаддаг юм байна. Түүний дараа яг төрсөн өдрөөрөө та өргөлж хийдэг нэг юм сайн үйлсийн аянтай болох, хүүхдүүдийг баярлуулах, хөгшүүнд урам өгч гэдэг юм уу, ийм амьдтыг хооллогч гэдэг юм уу те, эсвэл байгаль цэвэрлэгч гэдэг юм уу, ийм сүнслэг дадал зуршил хийж хөвснээрээ яг тэр өдөр яг тэр үйлдэлийг хийхээр таны сүнстэй баярлдаг, таны энергитэй сэрэгдэг, өнгөрсөнд байгаа буюу эргэн тойронд байгаа саад бэрхшээлийн энергиудыг бас цэвэрлж өгдөг маш том зан уул засал болж өгд юм байна. Мөн яг өөрийнхөө төрсөн өдөр нөгөө ухаан, майнд, бодол, төвлөрлөө алдахгүй байхын тулд алкогол хэрэглэхгүй байх ч гэдэг юм уу, өөрийнхөө ер майнд сэтгэлгээг нэг юм савлгаатуулахгүй тогтун төвлөрөлтөй байлгахнаас маш чухал байдаг юм байна. Хэрвээ ингэж чадвал та тэр жилжингээ төвлөрөл, анхаарал гэдэг тогтун байдал, амар амгалан гэдэг энергиудыг өөртөө дуудах боломжийн хаалгыг бас нээж өгж байгаа гэсэн үг юм байна. За 3 дахь өдөр нь бол нөгөө найз нөхдөдтэйгээ уулзах, эргэн тойрныхоо хүмүүстэй төрсөн өдрөө тэмдэглэж баярлах, өөрийнхөө дуртай үйлдэлийг хийх, магадгүй бүжиглэх, дуулах, найз нөхдөдөө юу хиймээр вэ тэр зүйлүүдээ хийх, өөртөө бэлэг авч өгөх гэх мэтчлийн үйлдэлүүдийг хийж ингээд 3 өдөр үргэлжлүүлсэн зан уул хийснээрээ таны сүнс бүрэн эдгэрч, бүрэн цэвэрлэгдэж нэг засал хийж байгаа юм шиг том үйлдэл болох боломжтой байдаг юм байна. Миний өөрийн төрсөн өдөр болгоноороо хийж сүүлийн жилүүдэд заншаад байгаа зүйл бол төрсөн өдрөөрөө би ямар нэгэн шин санаа, шин айдиа, өөрөөсөө гарсан шин зүйлүүдийг боловсруулж, хэрэгжүүлж, үйлдэл болохыг хичээдэг. За өнгөрсөн жил бол би яг өөрийн төрсөн өдрөөрөө аврал одоолох цаас, хүслийн хайрцаг
ажиллагаа нээх гээд Гуанжу хотод төрс өдрөө тэмдэглэжсэн мөн маш гоё юм сүнслэг цагийг өнгөрүүлж байсан. Энэ дадал зуршлыг хийж эхэлснээс бол сэтгэл санаа минь маш өндөр замд төрс өдөр аягүй хүлээдэг болсон. Өмнө нь бол би нэг төдийлөн оошоодгүй нэг хүлээж анхааралтай авч үздэггүй байсан бол өөрийн гэсэн дадал зуршилтай, заншилтай, сүнслэг юм хийдэг үйлдэлтэй болоод ирэх тусмаа төрс өдрөө маш их догдолж хүлээдэг. Олуулаа байхаас илүү хвчлэн ганцаараа байхыг илүүд үздэг. Ганцаараа өөртөө ярилцаж, өөртөө урам өгж, өөрийгөө өрөөж, өөрийнхөө хийсэн бүтээсэн бүх зүйлийг дүгнэж бичиж, мөн хийхийг хүсэж байгаа зорилгоудаа бичиж тэмдэглэдэг болсон. Мөн хүслийн цаасан дээрээ хүслээ бичиж даадаг болсон. Мөн төрс өдрөөрөө нэг хүнийг яг тухайн жил танд маш их ингээд тусалсан, хамт байсан хүнээ баярлуулах, тэр хүндээ гоё сэтгэлийн үгээ хэлэх гэх мэтлийн ийм сүнслэг дадал зуршлуудыг өөртөө бий болгож суулгахыг хичээдэг болсон. Өөрийнхөө нар сарны мандалттай хамгийн өндөр чичиргээтэй өдөр гэдгийг бас санаарай. Гэхдээ энэ өдрийг зөв өнгөрүүлснээр ирэх өдрүүдийг илүү гоё зөв өнгөрүүлэх боломжтой байдаг учраас зүгээр нэг ууж идээд өнгөрөх гэхээс илүү сүнслэг дадалтай, зуршилтай, хийдэг үйлдэлтэй өөртөө өрөөлтөй болох нь маш чухал юм байна. Би бас сүүлийн жилүүдэд өөртөө төрс өдрөөрөө тэмдэглэлийн дэвтэр дээрээ өөртөө зөвхөн зориулж, өөрөө зохиож бичсэн өрөөл, өөртөө зориулж дуу зохиох гэх мэтчлэн үйлдэлүүдийг бас шинээр суулгаж үзсэн. Энэ бол маш гоё сэтгэлийн бэлэгдэл, маш гоё сэтгэлийн энерги болгож өгдөг. Магадгүй та өөртөө шүлэг зохиож болно, бүтээллэг зүйлийг хийж болно. Өөртөө зориул амттай хоол хийж идэх ч гэдэм үү. Ийм сүнслэг дадал зуршил, сүнслэг үйлдэлүүд нь маш өндөр давтамжийг танд дуудаж өгдөг. Энэ нь таны сүнсийг баярлуулдаг болохоос биш, олон хүнтэй уулзаад баярлаад ингээд одоо нарих нь бол тухайн төр зүрийн тэр өдрөө л үйлчилдэг болохоос жилийн турш үйлчилдэг энерги биш. Харин эсэргээрээ өөртөө нэг цаг, 2 цагийг гаргаад өөрийнхөө хүссэн зүйлүүдийг хийснээр жилийн турш 365 хоногийн турш өөрийнхөө сүнсийг үргэлж дүүрэн хамгаалагдсан мэдрэмжтэй байлгахад тусалдаг юм байлээ. Хүүхдүүдтэй ч гэсэн багаас нь зөв төрс өдрөө тэмдэглэх дадал зуршлыг баш тайлбарлаж хэлж өгөх, гэр бүлэрээ хүүхдийнхээ төрс өдрийг зөв сүнслэг дадал зуршилтай эхлүүлэх, хамтдаа амтан хооллох, агаарт гарах, алхах, хүсэл сонирхлыг нь сонсох, ярилцах. Яг тэр төрс өдөр нь болж байгаа гэр бүлийнхаа гишүүнийг тэр өдөр маш сайн сонсох. Юу хэлмээр вэ? Юу ярмаар вэ? Юу хуваалцмаар вэ? Ямар зүйлийг нь магтаж урамшуулмаар байгааг нь өөрөөс нь сонсоод тэр зүйлийг нь хийж эхэлж өгөх нь бол маш чухал. Би төрс өдрөөрөө найз нөхдөд уулзахдаа хүн бүр зориулсан сэтгэлийн үг хэлэх маш дуртай. Тэр хүний тухайн жил хийсэн үйлдэлийг нь санаж, дурсаж, мөн таагүй санагцсан үйлдэлийг нь ийм мэдрэмж төрүүлсэн ч гэсэн энэ дээрээ ингэж засагдсан байлээ, өөрчлөгдсөн байлээ гэх мэтчлэн дүгнж ярих маш дуртай. Хизээний л багасаал тэм дуртай байсан. Энэ үйлдэл бол маш том бас сүнслэг дадал байсан юм байлээ. Төрсөн өдрөө тэмдэглэж байгаа хүн нь ирсэн зочдтой хамтдаа тэр өдрийг хамтдаа тэмдэглэж байгаа хүмүүстэй зориулсан сэтгэлийн үгээ хуваалцсан гэдэг нь сүнсээ баярлуулах, сүнснийхаа нуугдсан мэдрэмжийг нээх, сүнснийхаа хүслийг улам илүү тодруулах зан үйл болж өгд юм байлээ. Ингээд та нартай амжилт хүсье.